Юу яа? Итгээрэй Юу яцгаа? итгээрэй юм марчих юм а би. За одоо мантгойхаа. Мантгой цэцэн хатан киноныхоо 2 дугаар ангийг үзье. Бараг мартлаа. Харин тийм. Өмнөхөө бас товчхон ирчээ тий. Тэгээс дуслаа. Өмнөх дээр болохоор ингэсэн манай хаан болохлээрээ нэг хатантай тэгтээ тэр нь нөгөө нэг хүүхэд гаргаж өгч чадахгүй тийм учраас залуу хатаа авъя гэж бодоод тэгээд сайн түшимлээрээ дамжуулаад мандухайг эхнэрээ олгоод авцсан. Тэгээ мандухай чинь би гэрлэмээргүй байна, мэрлэмээргүй байна ингэж уйлж унжиж яаж жаад зарц нь хурж ирээд хантай боргож юм болов Борогчин. боргочин боргочин гэж таас. Зэх нэг боргочин хурж ирээд тэгээд дуусчлаа юу лээ? Тэгээ баян мөнгө. Баян мөнгө жоног нөгөө хөнөөсөн баха баг хөнөөгөө дууссан. Он тийм нөгөө хаан дүү хоёрын дунд нэг хорон Исмэл хор. Исмэл тайж хор хутгаад тэгээд тэрнээс болоод дүүгээ алуулсан. Ер нь бол бараг алдсан тий. Гэрлүүн дайраад дууссан баг. Дайрах дайрах гад ч үлээ. За эхлүүлдэг. Аа. Одоо энэ Сайхан амар болох юм дээ. нөгөө чуулгантай гээд баян мөнгө жоног. Харин тийм. Аа тийм. Одоо Одоо тэгээд- эзгүүчлэх гэж байгаа. Шүстэй. Ноёдын үхэл чуулган. Манай Жона айгу царайлаг юм а тий. Нөгөө шарын их яваа. Хин бай. Гэрэл жамжааг явна. Тэр хүн хааны зар бичгийг авч сарын өмнө манаараа хөдөлсөн мөртлөө одоо хүртэл ирээгүй байгаа нь гайхал. Нөгөө нэг алуусан элжиг ирээд байна те. Тийм ээ. Хонхолой мөн өсөхийг мэдэхгүй 20 хоногийн өмнө нэг үхтэл хүүрийг манай цэргүүд хээрээс олсон гэж ярьцгааж байлаа. Нөгөө элч чинь шүү Арай дээ. тэр биш байгаа да. Алчихгүй хайчих юм бэ. Чуулган хийх газар тэр харагдаж байна. Аа, хүү наанагаа дуурайгаа царайлаг юм биш үү? Царайлаг юм уу? Бат бүх чинь царайлаг юм биш үү? Исмэл үхэл та. Та амгалан морин хэрвүү. Амгалаа. Та бүхэн амгална уу? Сайн явж ирлээ. Жонон аян замда алжаасан биз. Таны туслахаасар тэр байна. Энийг харахаар нөгөө нэг Саатан морилж түр амар. юун дээр гардаг. Аладдин дээр гардаг нөгөө Жафартай адилхан байгаа сте. Тэгээ сахал махлна. Яг яг Хаан ах хаазаларч байна. Ихэс ноёдыг цуглартал энүүхэнд өргөөж байна. худлаа худлаа А, морь. худлаа. Үгүй ахаа наадах чинь зайл. Оо ингээ илчдэг бол те. Хүн ер нь амныхаа бэлгэр гэж. Үнээс Нэг амар өрх байгаа ч те бүр. хүнчж байгаа юм. Хүй. Гэртээ ганцаараагаас ч амар өрх байгаа ч те саяных бол зүгээр. Зүр Энэ монголчуудын нийтлэг өрхөн. тийм үү? Босгогийн үлгэр дээр бас яг ингэ. А тийм. Чи тэр киног дандаа ярих юм аа гэж. Хоёлаа хаалын өнөр үзсэн. Тэ. Йоо. Бөө нүцгэн шалдаг хүүр. Манайха айраг. Хизэнээс энэ халуун зунаар нүцгэн. Айгүй бол нөгөө нэг залхуураад нөгөө юм хамгаалтынхаа юм хүн өмсдөг юм байгаа. Айраг залхилж байна. Ой. Бид хоёр ч бас айраг ууч. Баян мөх жоохон үхчээд байна. Амар хурдан холгож мол. Уучлаарай. Монголчуудаа. Ой, тэр цэнхэр дээлтэй хүүхдээ гарч ийн үү? Би яг тэгж ээж ийцүүд гэсэн. Тэр яг би. Тэр яг би. Алтай хааныг авдан Түй хааныг Нэг эмэгтэй хүний зүүн сайн байх шиг энэ нэг юм нэг л юм. Буруу байгаад ингээд Яваагаар өргөцүүдэн эрэхтэн үе түмэн Хай, энэ бүр хүүхдүүдийг хаяа шууд наашаа ирж ин тэр дээ энэ бас л муугүй юм аа. Хат нь хамгаалж байгаа шүү дээ. Аа. Аа. Нэг хамгаалж байгаа юм шиг харагдахгүй байна залуу. Смэл. Йоо, миний биений шар ус босоод байна манайхан. Ясгүй хаан мандуул Жонон хөнөөчглээ. Үснээс нь татж байгаа гэх юм уу бүр? Хатан та хайжуулаад яах. Намайг чихгүй бол галыг чинь зэгж мутгийг чинь зааж өгье. Disgusting. Jafar, please stop. Төвшөрч байгаа болохоор ард олны хөдөлгөж адуу мадыг тууж нүүж Ясгүй хаан мандуул энэ төр тий. Өөрөө Өөрөөгөө хааныг одоо юу гэдэг вэ тий? Модорд. Моболч яа. Мобол. 2 жилийн өмнө өвчнөрөө толсон. Хүүгээ Энийг бол бас айгүй гатуухан гин шүү. тий. Хүүгээ бол анханаас нь явуулчих гээд аав нь гэсэн тий. Тэгээд хүнд өгцөн байгаа штэ. Тэнгүүд ээж нь нэг арга зал зохиогоод тэрийг нь бас ингээ худлаа төрөгдүүлчихлээ. Мөржингойнд байгаа шүү дээ. Тэг өвөөгийн дагаа манайхаа. Ард олныг нүүлэг гэсэн болохоос биш. Алаад хядаад бай гэж хэлээгүй л та. Одоо энэ ч одоо сүрийг үзүүлж байна. Гэтэ Жафарын цэргүүд энэ чинь Жафар шиг л ажиллах байх л та. Энэ юу болж байна? Хатны нэр хэн блэ? Мадад чад тус ямар хамаатай. Унаад танах нэр ямар хэрэгтэй. Их цариун охин байх. Хатныхаа хормойг засуулъя. Аваад яв. Хатныхаа хормойг засуулж жишээгүй. Тэр хатныхаа ч юм шиг. Чи өөрөө зас. Тэр толгойг арай бурхан минь. Тэгсэн бэ. Эдрэхтэй ер нь бол ингээд үг дуугаа баг дагаар орж байгаа шүү дээ. Уг нь бол Харин тий. тийм шал хэрэггүй ингэж Энэ шүү. Энэ энэ А тийм ээ штэ. Батгүйх. Хараагүй зэрэлж штэ. Ятгад царайлаг аш нэг юм дажгүй төрсөн чинь юм нэг юм нэг юм болох гэж. Сайн юм хаан ер нь ингээд юм язгууртан хүний хатан байх бас хэцүү юм тий. Харин тийм ээ. Одоо алуулвал цогл алуул гэсэн юм шүү дээ. Наашаа суугаач. Манай мандгаач жирэмсэн бааш тий. Оо мандуул хаан уу? Тий. Мандуул хааныхаа таньсангүй уучлаарай. Бараг марц. Их хааныгаа мартаа юу чи. Тэнгэр надад үр заяалаа. Хаан ширээ залгамжлах хүү төрнө гэдэг нь дамжиггүй. Энийг хараа. Really? Би хоёр тэгж чадахгүй юм байна. Хүү төрнө. Хүү төрнө. Охин байсан чи ахад тий. Харин Европт бол хат тий. хатан танаас төрсэн хаан хүүх Хатан засагладаг. хар алиг тэнгүүл Бас хөнөөж байгаа байна шүү гэж дээ. би урдчин зүтлээ. Европт. Гэтэ охин төрүүлэх юм бол өөр улстай гэрлүүлээд зөв улс төрийн л юм болно гэсэн үг. Жонон баян мөнгө намайг амьд авах төрүүлсэн юм булаах гэж оролдоод өөрөө охирлоо. Хуцч. Исмэл тайжин өдөөс эсэргүүцсэн хөдлөхөд нь арга юу хөнөөсөн байна. Эсэргүүцэж жимжээг баха. Та Жононг үнэн хээрийн урвсан гэж бодно. Үнэн. Зөв асуулт. Юу ч болон өнгөрсөн. Юу ч болон Харин өнгөрсөн тий. ч гэсэн. Хаагүй бодохыг хүсэхгүй байна те. Шиврээ бороо хувцснаар Ийм охорхон шивний өг бодлоор хүнийг ингэж шийдвэр эвддэг гаргаж болох юм уу? Сонсоо Сонслоо. миний хэлдэг үг шүү дээ. Мандухаат ихлээлчиж. Хаан та зөөврийн үгэнд хитрхи итгэж Жононгийн амийг хөнөөсөн юм биш үү? Жохон тэнэгдүүхэ харц байна. Бас нэр юу хэлээ гэж бодож байна. Нэрэл би чинь өдөө. Оны ивэр шиг хоёулах нам байж. Аа. Аваад явах цаг бол. Ийм кино үзэхэр чи учир зүггүй ингэж Цэргүүд бэлэн болж. хүнд зүг ороод. Хааны хүснийг л болохгүй юм да. Учрыг олохгүй юмсаргаад. Хаант Одоо энэ хаан бас эвгүүтэх гэдэг юм тийм үү? Хомирт бие мэдчихвараа. Хаан бас эвгүүтэх гэдэг юм зү. Хатантан минь. Та сэтгэл зовох хэрэггүй. Хэрвээ эмэгтэй хүн Манайс эхлээд Найз охин ч юм уу, эхнэр чинь ч юм уу, ээж чинь ч юм уу, эгч чинь ч юм уу болгоомжтой байгаарай. Нэг л эвгүй байна гэх юм бол тэр бол эвгүй л байна гэсэн үг. Болгоомжтой байх хэрэгтэй. Тэ? Боргоч нь уу? Хатантай. Зэгц Баатар бараалах гинэ. Борогч нөө нөгөө юнга хат. Чивгч нөө. Мо боол. Нэг сууж. Болчи. Мо боол. Хэн бараалах гэсэн бэ? Зэгц. Эсмэл сайд Жононгийн алба тариат нараас авчирсан энэ охиныг хэрхийг танаас асуу гэлээ. Яагаад нөгөө дөрөв эсэргүүцээд байсан? Охин. Энэ охин Хатныхаа зоригтой юм ба. босхийг арчуулъя чөглөө нэг юм ба. Ямар асуулыг гэсэн. Зоригтой хүн чинь ийм байдаг юм уу? Нэр хэм? Сайхан. За яах вэ? Манай боргочонд тусалж. Одоо энэ охин хилчдээ шүү дээ үннийг. Юу гэж? А тийм л. Аа. Нуган өр төрхөөр чамд хийх ажил гарнаа. Ахайт минь би танд нэг юм хэлэх гэсэн юм. Ялчгүй зоригтой охин биш үү? Харин та хинт ч хэлэхгүй. Нанд эрдэн дээр тоглодог юм. Тэгэлтэй. Би хинт ч хэлэхгүй тийм нууц юм уу? Тийм ээ, нууц. А энэ нөгөө хиний хүн мэдчихсэн тий. Баямгч оногийн хүү. Харин тий тэрийг нь хилчдэг байхгүй юу? За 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 за. Одоо юм болох гэж шүү. Манайхан одоо драма эхэлж шүү. Хатан тий. Ийм ийм тэ хинэн үл мэддэг хүмүүс л түүхийг хэрэгүүлж байгаа байхгүй. Бит хоёр. Хоёулаа одоогор ямар түүх хэрэгүүлсэн. Хаата Смэл харуулсан та. Хаан юм юу болов? Алив. яг одоо цагаар камер шүүх юм бол тийм үү? Жафар лалж байгаа үгнээс. Ана мандгуу атомс амар зөнтэй юм а тий. Боломжтой яваарай гэдэг. Аргагүй Боломжтой яваарай гэдэг. Нэг тэн тавьсан юм аа. аргагүй л сайн үний сайн удалтай сайн л явах юм. Энэ хүний жүжиглэх чадвар бол 10-аас 10 юм байна зөө. 10-аас 10. Хад санаа намайг хорлоо. Хаан Жафар stop. Жафар stop. Өмсчихээ. Илт. Түүх тэр нүдний харц хараа. Ханы илт үү? Энэ илтийг мандухайд хүрэг. Юнга хатныг угаасаа бүр ордноос гаргацсан шүү дээ. Тусна гэр бариулаа тий. Чи ингээд тэтгэвртэй гараг. Муу юм. Орны чи хүнийг олоод ирсэн. Хүүхдийн заяагүй юм. Тэгж хэлэхэд би жоохон дургүй. Sorry. Тэ зүгээр би зүгээр яг тэр ихчэд л хэлж байгаа шүү манайхан. Би ч гэсэн хүүхдүү л. Юу ч яриад байгаа. Чиштэй чи. Өөрийгөө хайгаад мэстэй. Бро өөрийгөө хайж шít зүгээр. Одоо ингээд яг амьдрал нь бүр амар хэцүү санагдсан. Ямар үйл би ямар үлийн лайтай юм бэ гэсэн бодсон өөрийгөө амьдралыг. Арай гэж Хөгшөөдл бүр үлийн лайтай. Хөгшин хаантай суусан чинь нөгөө хүн хиний чинь мэдгүй суманд оногдоо хүрсэн. Тэгснээ нугуун үр биш охин хөхтөд болсон. Тийм ээ. Тэгээ ийм залуу нараа юу. Үн болд тэнд байгаад байдаг. Хайртай залуу тий. Ижил тэр нь хасрын үр байгаад байдаг. Муу удамтай юм аа. Хөөр гэж. Яг суучих гэхээр болохгүй байхгүй юу? Харин тийм. Тэ? Харин тийм. Тэр гасрын удам бол тэ усыг самраа цүү болгож болж чадахгүй. Уй, унахтай адил нөмөрцөн байна хаа маань. Унахтай ч гэж. Унаг байгаад тий. За адуутай. Мустанг. Үе бүр ингэж хэвтүүлт юм уу те? Мах тусны тасрах. Алтан шагаа охин чинь энэ байна. Иви иви. Хүний залуу нас гэж бас сайхан юм. Таатлыг бол яагаад ч араб хүн биш байхгүй харж байгаа юм. За яг Монгол зол. Тэ. Стожик зэр цусны Монгол багч. Хамгаалж явах. Наатлыг л харин энэ жавхар байгаа юм. Дод хортон байсан дээ. Таатлын ахын Хар муу болно. хар малгай ахын сахлыг хардаа. Чин авсан чи. Ийм л үсэн шүү. Ав хамрагын их тоосон дунд би хаанаас алслан хоцорсон бил. Чиний үгээр яах. Нэг мэдхнэ хааны халиумаар сум тавьж явсан. Нэг мэдхний хааныг алаад хоёр мэдхний хаан ширээ цуухны. Хааныг ирж болвол хадад тэргийн ёроолд хэвтэж байл. Хадад дэргийн Энэ явдал жирийн гэмтэл бус. Хэн нэг хортны хөнөөл болох гарцаа. Хөө юу н царайшгэ бодолтой байдаг гэж үний юм шиг байна манайхаа. Энийг харлаа. Үн тэр бүр амар үнэ. Хүн царайнаас зүрдгүү. Хар цолон та нарын дотор байна гэж юу? Байна. Тунгалаг Хажууд ч юм байж штий. Хатны царай бол үнэхээр тунгалагхан харагдаж байгаа байхгүй тий. Хажууд нь Жафарын царайг харцгаа манайхаа. Базаа тавьцаа гүзээ шиг л биш. Одоо энэ дээр бас хин тэнэгтэд идэв шүү дээ тий. Үн бол доо. Үн болд солиороо л Үн бол ер нь их төлөвшөөгөө залуу биш. baby boy. Сургаалыг сонсохоос Одоо хэнийг хаан болохоо ярилцж чинь тий. Сайд маань яг сэтгэл шигэ цагаан юм өмсчтэй манайх. Сурвалж төгөлдөр хүнийг Үс нь үртэл. олдснаас шалтгаалсан хэмээн өч Өн болдван яхарахгүй богд эзний алтан ураг мөн билээ. Мөнх тэнгэрийн ивэдэр Хасрын төрийн хувьд алтан хаан жолог дэмжиж барих болохгүй шүү хүнтэй дээ. төрсөн энэ хүнд Тэ. Эрдэнийн хасуу тамгыг 100. охин зөв. Энэ маань бөөн баяр хаан болох нь байна. Хайртай өхөнтэйгээ суух нь байна тий. Эндрэлт энээс илүү одоо Юу аз хүсэх гэж юм юу бэ? байх вэ? Хасрын үр хааны үрд ямах туслаж төр улс сарнихад төвшигтгэн заслаж бүр улс сарнихад хураан цуглуулж явсан бөгөөд л хаан ширээг эзлэж байсан удаагүй. Учиртай штэ. Төр улс хаан бодож хасрын үр би үе Ухаан богино болохоор хаас буцах юм алгаа. Гэтэ тэгэл нэг нэр сэвтүүл ингээд хитэн үеэрээ нэр нь сэвтэж байгаас. Яг түүхэндээ бас яг хасар яг хаан ширийг булаацсан ч юм уу ч юм уу тий. Монголд хоёлаа сайн түүх мэдэхгүй тий. Харин тий яг бүр яг үнэхээр ингээд булаах гэж чичрээд байсан эсвэл зүгээр буруу ойлголцлээсэн ч юм уу мэдэхгүй тий. Тэгэл ярина бол түүхэндээ ингээд Тийм. булаах гэж үтсэн гэдэг Юм авчлаа гэдэг шиг манайх. орцсон орцсон гэдэг. Олцоо олцоо. Аимшиггүй юм ярьж байна. 6 том Монголын нэг салаа байд. Өргөл та нарын хөлт чинь согдож, хонь чинь хариуж явах юм болж байна уу? Смэл. Чи удам судраа мартаж хасрын үрд хаан ширээг тавьж өгөх гэж байна. Хаан ширээг залгамжлах хүн энэ байна. Бас нэг хончин гараад ирлээ. Аа ёо бүр учиргүй байлдаа тэгэл. Монголчууд юм хизэнээс юм ямаа омогтой байсан юм тий. Тэгээ Юу юу нэг- мал хөлөөрөө гэдэг чинь шүү дээ манайх. Юу юу нэг юм тоглохгүй байлтгоо. Ибрат айсгүйгээр Тэнд бас хөөрхий хийх хөсөр хэдэн хүн өгцөн байдаг нэс тий. Аазгүй нэс. Та нар ингэж эвдрэлцэхэд хар цэвэл хохирдог шүү дээ. Ингэж адалдаж байснаас улсын их мандхай хатны үгийг сонсох нь хэрэгтэй босуу. Ямар ухаантай. Хайсан хазах чон. Зулцгаа идэх ангир мэт хүн төрөлт араатнууд юм уу? Монголд ер нь түүхэндээ нэг эмэгтэй хүнийг дорд үзээд байсан Монголоо тохиолдол. нэгтгэж амар жимэр байлгахын төлөө асгарсан цус багдлаа гэж юу? Та нарын хинт чинч хаан болох эрх байхгүй. Yes. Хааны алтан ургийн хүн байна гэдгийг та бүхний сонссон. Исмэл ингээ өөрийнхөө дүүжлүүрийн олсыг бэлтэж байгаа хохно. Хүнийг Заавал алтан ургийн хүн суулгана гэдэг үү? Үгүй тэр охиныг олж авсан нь өөрөө амар том Аа. алдаа болж байгаа. Тийм шүү дээ. Юм амар учиртай уцаа. Исмэл хохно. 这是我对你的一个 Харин бүр нэг хортой ах чинь л итгээд ах юм тий. Мандахыг булаалдах өөр хэн байх юм? Баян мөнхийн хүүгийг гэж уулсан чи ярих юм. Мандахын хэлдэг бодвол тэр мөн биз. Сатай Алтай өгшин ч мэдчихвэл юу? Хэцүүхэн юм болох нь дээ. Одоо хамгийн гол Та нь тэр хүүхдийн хаа байгаа газрыг надад зааж аяа. Би энэ үн бол мандухаатай тэрсэлдээд үүдтэй тэнгуудлээ мандухааг хайр сэтгэлээрээ найрч ингэж одоо суух таны гэдэг тий. ээж болсон. Хаан болох гэдэг Таны тий. чуулган дээр ч энэ тухай Одоо гарна. Өнөөлдван таныг маргааш ганц модны аманд ирж уулзахгүй юу? Харж гин үү? Тэнд хүлээж бай гэж хэлүүлсэн байна. Өнөөлтөө. Би юу ч Одоо энэ амар гоё син заяа. Үлийн син гэдэг байхгүй юу? чи яв яв. Одоо яана. Хайртай залуу нь ганц модны ээжид уулзах гэсэн байна. Бөөн догтлол. Бөөн хайр сэтгэл хөөе. Мандухай хатан бол угаасаа нэг тийм л юм бодож очиж байгаа шүү дээ. Тийм амар юм намайг сансан сэтгэлээрээ те. Тий. Намайг харах гэсэн байна, миний царайг харах гэсэн байна гэж бодож байгаа шүү дээ. Ийм хайр сэтгэл бодож очиж байгаа ерөөсөө улс төр бодож очоогүй. Тэ. Амар баярлаад байгаа цаартаа. Догтлоод. Энэ олон жилийн дараа нам буцаар л байгаа гэж үү гэж. Би баг уншаад байгаа юм шүү нэг. Амар хөргөн амар царилэг заяа дараа. Аа ганган тий. Юу ямар богод юм хон богод. Үнгэн цах байна уу тий? Одоо баг дахин дурлалын син үү? Аа. Хатан зүгээрээ. Амар хөөрхөн инээ цацраалаад л зүгээр. Ямар ч гоё шүтэнтэй юм дээ. Морь. Ордны харуул Гоё. оруулахгүй нь юу болов? Охин минь ханиад хүрээд хөл хорьсон юм. Тэгээд ч элдвийн хүмүүс ирж хэл ам датлаад байх юм. Чи надтай уулзсандаа баярлахгүй байна уу? Мандуул хаан халиж маний жаргал эхэлж байна. Тийм Зөө. үү? Хүнийг тэтүү үхлээ гэж баярлаж болохгүй шүү дээ, тийм үү? Ямар ч хүн байсан гэсэн. Чи ёс төр гэж яриад байна. Нэг хааны өрөөс нөгөө хааны өр шилждэг чинь хатан болсон хүний ёс юм биш үү? Хм? Чи хаа Доромжлаад байгаа Тий байхгүй юу? ингээ хайртай юм байж яагаад те чи ингээ Угаасаа л шилждэг Тий. үстэй. Тэг энийг амар энэ ингээ хайртай хүн амар үн цэнтэй биш юм уу өөрт нь. Харин Тэг зүгээр ингээ дамжиж явдаг бараа юм уу? харин Амар намайг уурсаад. дагнаас. Гэтэ ингэж хэлснээс нь болоод амар ингээд Амар шарах. гомдож байгаа шүү дээ. Гам гомдож байгаа өөрөө хэлдэг шүү дээ. Тий ийм ямар үг сэтгэл нь имзэглүүлнэ. Би хаан болноо. Ёс юм биш үү? Мм гэж байгаа шиг. Чи хаа юм уу гэдэг үг чи яг үнэн шүү. Чи хаа юм уу те? Эсвэл намайг хаан болох чи дургүй байна уу? Би таныг зөвхөн намайг бодож явдаг гэж бодсон чинь та ийм холын бодолтой хүн байсан юм. Үнэ. Эр хүний дотор эмээ талаартай морь эргэлдэнэ гэж мэдэхгүй. Ер нь манай дээд өвг Монголын хаан болох ёстой байсан юм гэлээ. Хэрв дээр нэгэн цагт миний өвг Монголын хаан болж чадаагүй юм бол одоо миний үед манай удмаас нэг хаан гар гэлтэй. Харин чи надад тусал. Болохгүй. Хаан ширээ нь хааны удмын Энэ одоо ямар хасрын үрийг гүүгээ шагнал авах гэж байгаа юм бэ? Ванта надтай Өөрөг нь бас уулзах буцаагаад доромжлолоо ш манай хүн. Мандухай. Хожмоо харамсаж хар толгоогоо шаахыг Хүний болов. сэтгэл рүү урсцсан юм боллоо тий. Эсэндээ хүрч чаддаг хүн шүү. Яриагаа арай төрөгдүүлчлээ тий манай өнөлд. Ер нь бол доромжилсноос эхлээд бүхэн буруугаар эргэж байгаа байхгүй юу? Тэрний хооронд ингээд арай арай өөр өөр. Тий. Би чамайг мартаг. Шууд ингээд тий хайртай хүүхнээ сансан биш зүгээр ингээ хаан ширээ рүү Чичрээд чирсэн байгаа юм болчихж тий. байгаа тий. Юм муухай залуу. Fuck boy. Ямар хүн хайртай байсан юм бэ? Red flag. Зинзинэрт одоо ингэж л хэлэх юм. Юм авцаа авцаа сая бол юм авцаа шүү. Манай хатаг юм авцаа. Тэр хүүхдийг олж ирмээр байна. Та нэгэнт сургийг гаргасан хойно хүү явуулж ирүүлвэл яасан? Тэр ч найдваргүй дээ. Тэр хүүхдийг хаан өргөмжлөд тус гарах уу? Тэрний балчир яах вэ? Дэрэгдэн таавай. Тэр хүүгийн хаан ухсаа бидэнд хэрэгтэй. Монгол улсын хувь заяа. Гэтэ хүний ухсаа та надаас илүү сэтгэл зовж айгуу чухал юм байна тийм үү? Нөгөө дөрвөн ойрдын Хүмүүс ингээд суухтаа ингээд удмыг хараарэ, аав ээжийг хараарэ, өвөө эмээг нь хараарэ гэж хэлээд нь штэ. Тэр яг иймэрхүү л шалтгаантай байдаг тий. Голомтын самарч үнсийг хийсгэ. Би өөрөө явж тэр хүүхдийг олж ирье. Өстө гоё хөсвөрлөө. Аавтайгаа амир адилхан хүүхэд байгаа ч тий. Өвөө. Эн чинь тэгээ дуурах уу да? Энэ үү? Энэ ч дуугархан дуугарн шүү. Миний хүү усандаа явна байгаа. Ямар үйлийн өр юм бол та. Гэхдээ эн чинь юун улс вэ? Үн бол та. Аа. Бараачаад мэдсэн байхгүй төрүүлээд. Ачгаа царай хэлээд өгсөн. Шүлсээ хайж үзсэн. Тэр зүгрүүлээ. Аа яг тэр нэг уртсан л байна да. Тийм ээ. Яа, Намайг тийм. төмөржин гэдэг. Эрхэм дээдс минь та нар ямар хэрэгээр яваа юм бол? Танайд баян мөнх жононгийн бяцхан хүү байгааг нь. Тэрнийг надад өг. Өчүүхэн биднийг өршөөж хайрл. Хүүгийн бие ияар болох болоогүй байна. Та бүхэн хаанхын хингэгч бол Эзэн дээдсээ танихгүй муусан боолоод. Энэ бол банк дуусна уу? Яас Тэр хүүхд аваа. Дуулаагүй юм байна хаа. Та нөгөө хүүхд тэрийг Тийм ургамалч мэдэхгүй байна гэж байгаа. Тэрнийг түргэн аваад яв. Яа чаа. Бэлэр дээрлэх хүн авш юм аа ийм бахаар уур үрээд. Ви ви воо гэнэ тийм. Ой зүгээр ингээд танай хүүхдээ чи авч явлаа гэж хэлээ. Энэ угаасаа юм бэлэр дээрэнгүү юм байхгүй. Гаваач гэнэ. Бид нар аяга онгоц хараад тэгж үлддэг тийм. Намайг авах. Аваад яваач гэдэг. Туншаага яасан том болов? Аливнаш үнсий ямар хөөрх юм бэ? Энэ муу эмгэн ганц охины эзгүүчилж байгаа. Ямар уурх юм бэ? Яана. Хаан ширээ хаангуу тэгээ 2 3 жил Ямар ч баяр дээлтэй болсон юм бэ? Юу гармал ах вэ? За Амар хөөрхөн охин. маа. Энэ ингээд харсаар аж ич тэгээд авчихгүй те. Тэгээ өөрөө үгүй шүү дээ. Өөрөө халуул. Аа хатны охиныг аварч ирсэн үйл ямар. Хөөрхөн гэдэг нь Аварч. мандухай. Энэ юм эндээс өөр Би бол шууд булаагаал гүнжи унтах цаг боллоо гэж аваа явчих. Би бол аягүй сэргэлэн багс. Оо яана яг шүдэ байх цаг болчихно. Явцгаа явцгаа. шүтээ баг. Юнга хатан ингэж яхын хэрэг юу вэ? Атаарах чахгүй өөрөө хүүхэнтэй бол хүүхэнтэй гинэ. Хүүхдээ бол. Өөрөө хүүхэдтэй олж чадахгүй болохоор муу сайн. Муу юм атаарах чахгүй. Үн бол одоо ингээд юуны эрэхтэй хоноо үнжин ингэ яваад идэг. Энэ тэнэгих тэнэг Тийм. нүү нэг гол учир уг шалтгаанаа мэдгүй. Тэгтээ ингээд зүгээр л ямар ч байсан өсөх гээд байгаа байхгүй юу? Хинээс. Бус хүмүүсээс. Эзэн нь юм авах гээд ирлээ хөө. Юмаач гişиг. Түүний болд ванцсан. Харж ийн хоёр хүүхэн дээрээ ингээд төмөр Би таныг ийм өөлгүй хүн гэж санахгүй шүү. Зүтсэн. Хөхөө алдаж болохгүй Хаан шүү дээ. төрийн уурга урт хувь өөжүү гэж тэр нэгэн цагт сануулж байсансан. Хүүхэд хаа байна? Сануулсан, сануулсан олон ирэг дээр сануулсан шүү дээ. За тэгэж бол гомдож байна. Цэнгэлт Хатан та хаан хүүг аваад ирлээ. Битгий мөх, битгий бол. Нөө вантанда амар сайн болцсон тий. Тэр чинь ямар эффект гэдэг вэ? Энэ хүүхдэд сүгдэж мөргөл таны аштай чин зам үлзийтэй байх болно доо. За за ямар ч санаа барьцаалагч та. Хааны үсгэг өнгөрсөө. Чи намайг алуулаад яг чиний өмнө сөгдөхгүй. Тийм ээ. Чи чи ер нь сүгдэн битээ шалаар нэг байна. Хатуу ялнаас хэлтрүүллээ. Батмөх Нэг гол тоож тий. өссөн мартаа та. Батмөх бүр Халуун сэтгэл рүү минь хүйтэй ус хэлээд вантан минь. Зэвсгийн үг. ингээ эрх мэдлийн төлөө ингээ эр хүн Явцгаая. да эр хүн. Айгуу муухай урагж байгаа. Гэхдээ чи ингээ ялааг нь харж байна уу? Мандахаа бол хэнийг ч алалгүй явчихж байгаа юм тий. Энэ харж байна уу? Агсан Өнөө бол сөгдөх. хайртай өнрөөгөө хүртэл ил далаахаас буцахгүй. Эготой гэсэн үг үү одоогоор л. Тий. Одоо нь өөрийг нь эр хүн гэдгийг баг мэдрүүлэнгүүт шууд ингээд өрсөлдөх юм юу нь гараад ирж байгаа байхгүй юу? Нүү хайр хайр сэтгэл нь байхгүй болонгууд л шууд юм өрсөлдөөний шин чанар л ороод ирж байгаа байхгүй юу? Би чамаас баг гэж үү? Статус нь доошлоод Тий. ирж байна тий. Би чиний үгэнд орно гэж үү? Хасрын үр би юу? Эр хүн би юу? Аа. Тийш дээ чи чи л шалаар байна. Батмөх бүр нэг юм 8 юу юм гар дамждаг бараа. Тэ? Дасаал дасаа явчих юм чи шууд. Хүүш ингэж болдгоо. Та бүү аа. Хан хүүг өргөнд нь оруул. Өргөөнд нь орвол. За ихчээ. Хүний хүүхэд яг. Өөрийнхөө хүүхдийг чи. Алтан шага Юу болов вэ? гинт халуураа. Их муу байна. Юу гинэ? Тэр үед л аваа явах ёстойс ахгүй юу? Эм ч гэсэн лам байж идэг. Одоо тэр ламнар л нөгөө юу барьдаг шин. Юу гэдэг лээ? Тан барьдаг. Минийхөө Боргочингийн буруу, боргочингийн буруу, боргочин сайн хараач. Биш шүү дээ. алтан шага Нөгөө юнга хатны зарц авчиж дагуулж авчиж. А тийм үү? ээж нь ирсэн. Минийхөө Ийм ийм. ийм. хартаа. Минийхөө алтан шага. Алтан шага. Минийхөө Тэгсэн чинь боргочин сайн харж байхгүй яасан тэрийг аваа явж ягтна. Нүдээ салгахгүй харж явах хэрэгтэй юм байхгүй юу? Хар буруу санж яваагүй гэмэн. Та нар эс мэдэвч дээд тэнгэр мэднэ. Хаан суух ёстой тэр хүүг үн болдын гараас булааж авчирлаа. Хэрхийг та нар мэдчих бай. Заналт. Энэ ордноос өтөр төргийн явах минь. Ихчээ та явчвал наад чин самарна штэ. Наа шар шар малгайтай чи яг самарна. Тэр харж байна батны. Одоо энэ нөгөө Батмөхийн хүүхд, Баямөхийн хүүхд. Аа ингэж явж байгаад одоо буцдээ штэ. Одоо айгүй iconic хэсэг гаргаж байна манайхаа. Та нар хэрвээ мэддэггүй бол одоо яг эхэлж Одоо яг хар. Та нарын хамгийн их жөөхөндөө ашигладаг үг чи одоо оригиналаар Ухаалаа бурхан минь. Одоо энэ дээр л нөгөө өстөө уйлах газар олддгоо гэдэг чинь. Тий. Энэ аахгүй. Ордонд ч хүртэл уйлах тийм завсар олдохгүй тий. Тэг уйлаагүй шүү дээ. Тэгэл одоо ингэ хээр гарч ирсэн. Төрхөмдөө буцах замдаа. Буцаагүй шүү дээ. Буцгаа явж байгаа гург нь бол болж хүүхэд төрүүлээ. эндээ чинь зайлаад өгье гэж. Юу ч Нэг зайл. Буян шүгэсэн тэр ордон зов чанал цусанд орвол төрсөн гэтээ очиж суух нь хавьгүй дээр. Ер нь төр улсын хэрэг танд ямар хамаатай юм? Хамаатай. Хамгийн их хамаатай. Хэрвээ үнэ бол хаан суугаад би хатан болох юм бол түр будаасан бусар нэрээс яаж ангижрах юм? Орхон голын усыг бартал угаасан тэр гудамжид нэр арилах нь үгүй. Би Монгол өдрийн дайсан надад бууж өгөхгүй. Би Батмөнхийн хаан өргөмжлөөд өөрөө хатнал болно. Хүн нэрийг ингэж л хичих хэрэгтэй. Сая би яаж тэгх юм бэ гэжсэн. Би тэгнэ гэх бас. Тэр одоо ингээс Чингисийн өнгөн дээр очиж солиор төгөхгүй. Энэ муу сануудтай алалцсан тий. Та намайг ивэх юм уу ивэхгүй юм уу? Хилээд байл шууд тэр харж байна уу? Аваа айгуу зас сэлбэд яатсан юм шүү дээ. Тий. Роми пап шиг л байгаа ч тийм үү? Аюул аюул. Жохоо ойртох ш. Яаж ийм юмны өөдөөс тэгж томорч чадж байна те? Бас л зүрх шүү. Одоо л тэг юу ч хамаагүй байгаа шүү дээ. Хүүхдээ алдсан тий. Хамаг юм алдсан. Алдах юм байхгүй. Нэрээ алуулаад. Алуулаал ивэлдээ багтаавал багтаа. Ой. Яасан. Өчүүг тогтон хайрл. Энэ минь хэсгийг бас гоё орсон. Зүсэн үл ялгах газар гэрэлтгэлээ би. Хасрын үр авах хийж гуйлаа намайг. Хасрын үрд очих юм бол харин ч юм уу нэр үлдэж хамаг эвдрэлийн үүд нээгдэнэ. Гэтэ бодит түүхэн киноноос өөр гэсэн шүү. Эцэг хааны үр балчир эцгийн жолоонд гаргахар идүүгээ цагт ирээх төрхөмсөх имийн жаргалаас олны тусыг хичээлээ. Тургах улсаа огорч тулгар төрийн орхих хаваас туг сүлдмийн эзгүй хоцорч тусгаар нэрийг алдахаас юм ээл. Хаан эзний халихын сүдэрт ханы ам салхуйд хүрвэс хамаг Монголын заяа гомдож харийн хөлд эвдрэх босуу. Өргөн үүдий чинь өртөөлөн бой. Өндөр босгой чинь сэргийлэн суй. Үлзэт галыг чинь өмгөөлөн тахи. Өргөн улсыг чинь хамгаалан сахи. Хөрлөг гэгэн султаны өмнө өргөсөн тангаргаан яцхуйд хүрвэс өндөр тэнгэрийн нэгүүлсэлгүй цаазаар өчүүхэн намайг гисгэн сэрлүүл. Амар гоё уран цэцэн байгаа. Тэг ингээ монгол хэл амар баялаг ингээд одоо өө үсгэр ингээд толгой холбоо явж ийл ингээд бүх үг нь байгаад иддэг тий. Яг тэр утгыг гаргаж ирэх үгнүүд байгаад иддэг. Хүмүүстүүд монгол хэлээ сайн сурах хэрэгтэй шүү. За ихч. Гоё толгой холбоо яриа сурчих юм. Шүлэглээ. Учиргүй. Хөрш. Яа шийцэн өөхний царай юм байдаг шүү манайха. За ингээ хаан болоод өөрөө хатнад боллоо тоо. Чи одоо бити хоосон гараар дарлаад байл та. Хийж болтгүй шүү. Юнга хатан байна уу энд? Хамгийн түрүүнд толгоолоо зогсож ирсэн. Өө тийм үү. Ямар нүрээрээ ордонд орж ирдэг. Би бол нэг бүрээ чинь л явах байсан баг. Би эрэхтэй тэгээд ингээд энэ үед төрсөн бол бичээч юм уу бүрээж л явах байсан. Цэрэг мэрэг бол биш үү? Цэрэг мэрэг бол биш, би байлдахгүй, зүгээр энийг тэмдэглээд байж болох уу? Тэмдэглэх хөтөлж. Хааны зураач мураач ч юм уу те. Жохон зурж ирсэн. Ой, бити өдлөөрэй наашаараарай. Тамын ёроо шиг исэн манайха. Энэ хэсэг үзэх юм. Би энэ хэсэг үзэхээр нэг юм Хятадын хааны ордны хор л санаанд ордог. Нөгөө тийм кино гэсэн. Алтан цэцэг. Одоо. Энийг ч тэгтээ оргочж болохгүй юу? Зөвөр хөөрүүгээ оргочж болохгүй юу? Харин тийм. Одоо ингэ нэгэнд хатны ивэл багтчихлаа штэ хүн. Тийм юм чинь зөвөр оргочж болохгүй юу? Бас хүмүүс нь хараал үж идэх юм баг л та тий. За чи энэ хэсэг гавхсан. Эндээс нэг ойлгомжгүй юм байна. Чихэр чи хүүгээ хаан болсныг мэдсэн мөртлөө яагаад юу ч мдээгүй юм шиг чимээгүй суугаад байна. Бодсон сонсон сайн муугаа надад хэлэхгүй юу? Та намайг өршөө. Нүгэл тийм намайг амьд үрээ хаяад тантай дэр нийлсэн гэдгийг хаан хүү бүү мэдээсэй л гэж залбирч байна. Та арай энэ явдлыг хаан хүүд хэлж байна биш үү? Хурд нэгэн цагт эцгийн хөнөөсөн гэдгийг тэр мэдвэл танд муу юм болно. Би мэдж байна. Нүгэлтийн орчлонгийн нууц болоод энэ явдал та бит хоёрын дунд л өнгөрөх. За за бол юу нялуу. Зүгээр илчилчиж болохгүй юу? Нэг нь хаан болсон юм чи. Би шууд гүйж очиод ийм юм болсон юм аа. Тэгээд намайг ингэсэн. Гээл хэлчихсэн ч тий. Наадах чи хор утгаж байгаа ингээл. Одоо яг юунаас нэ Зүү усан тийж байна. Зүү биш шүү дээ. Тэр нь Тий, бөөрөнхий хар юм байгаа шүү дээ. Үрэл байгаа шүү дээ. Чи одоо ямар нохоон зүүтэй авах гэж байгаа шүү дээ. Би зүү гэж утсан шүү. Үхтэй баг. Анил алгаж ийн л гэж би бодохгүй юу? Манай эмээ ингээд нүн гэрийн юун дээр ингээд хатгацдаг. Тэгдэг л дээ. Би тэндээс зүү гаргаж ирж ийн л гэж бодохгүй юу? Би насаа тэгээ бодсон гэдэг шин. Үг алдахын зовлонгүй бол. Дээр үед нөгөө нэг Хятадын ордонд нь штэ. Тэгээ зүү залгаад бас хилгүй болоо. Тэгээд тэрний явсаар хагаад зүрхэнд нь тусаад өгчдөг үгүй. Гэтэ ийм чинь хатын ийм чинь бичиж чадна штэ. Үгүй. Йоо хатаа юунаасаа айгаад ингээд энэ Хүүхэд нь жоохон болохоор л айж байгаа. тий. Наа чи хамгийн ойрхон байгаа хүн нь штэ очиод алчиж магадгүй штэ. Үнэхээр драматик сцен шүү манайхаа. Гэтэ бүр ийм хор байдаг болов гэж анхнаасаа. Тэр үед хятадууд бол юу л бол юу найруулж ирсэн байх. Наа чинь хятад түшмэлтэй амар найз байгаа гэсэн шүү дээ. Тэгээд хятадуудаас л авсан Oh байна. my shit. Ингэх нь баттай. Аа бүр ингэ сэлмээ гаргаж ирээ сүрдүүлчих юм уу тий. Тийм штэ сая алан эсвэл уу гэсэн штэ. Ал. Бичгээр солилцоо наачих юм чинь бичээ бичээд энэ намайг тэгсэн тэгсэн. Нөгөөх нь бичихгүй л. Хатан хүн бичихгүй байх гэж байхгүй штэ. Хатантай харьцаж байгаа. Хатан руугаа л бичээ штэ. Бичгээр ер нь юу дамжуулах тийм нэг түүхийн нэг тийм зохиол байдаг штэ. Тийм тийм. Тэгээд би номноос тэгэж унссан ш нөгөө нэг дээр үеийн одоо нөгөө нэг язгуурчнууд нь штэ. Ингээд захаагаа нуглахтаа юм өөр өөр нуглалтаар ингэж нугладаг гэсэн гэсэн ингэж бүр ингэ secure бол ингээд одоо ингээд нэг л задлах юм бол буцааж яаж болдгоо. Тэгээд өгөө явуулцдаг. Тийм байсан гэсэн. Мундаг. Хаантан та нойрсохгүй. Мундаг та. Хатантаа би тэнд айгаад байна. Европчууд гэхээр монголчууд гэдэг юм. А европчууд уу? За уучлаарай. Бүрээс. Бацаана явж унтуу. Би нана бэбэ хичээд санаатай тий. Цаашаа санаатай хүн чигрээ юм. Sorry. Багасаа ингээд тий. Зөв. За. За. Яг энэ хүүхдээ алдсан хүнд бол хүүхэд харахаар ингээд эйгүү сэтгэлд нь ийм юу л аах л та тийм ээ. Ойрхон ч юм уу тий. Танаас Арай нэг юм ээж минь үнээр зөөлөлж байгаа хаа. Зовлон гин. Хүүхэд чиг нь болохоор Хаантан та үлгэрт дуртай юу? дуртай. Одоо ингэсэн бол тий. Педофил, педофил. арай ч тийм ийм жоохон хүүхдийг бол яриад ихгүй байх. Арай ч бас ийм жоохон тэр нь тэгэж бодохгүй. Үгүй харин яа юм болоогүй ч гэсэндээ ер нь зүгээр ингэж ярих байхаа л чиний толгойн орж ирж. Чиний толгойн төв байна. Тийм ээ миний толгой. За skip skip. За хоёр дууслаа. За тэгээ нэг юунд угсруулад үзнэ хэрэг арил болохгүй. Тэгээд дээрэс нь бас нөгөө нэг бит хоёр ингээд юм нүүдэл судал бит хоёр ч байх үү те. Бит хоёрыг жоохон спонсорлдог энэ юу орон байр түрээслэгч юм уу түрээслэгч ч гэдэг зээлдүүлэгч Газрын маань эзэд маань. газрын эзэд маань ингээд нүүдэл судалтай учраас ингээд жоо оройтож хийж байгаа маа. Гэтэ одооноос бол гайгүй явчихсан тий. 7 хоног болгон гайгүй явчихсан. Чаванда тийм тийм болох бах уу. Тийм. За тэгээд хоёрдугаар ангийн төгсгөлт гэж хэлэхэд тий. Хүүхдээ сайн хар. Тийм үстэй. Хүүхдээ сайн хар. Аа алтан шагайгүй. Тийм. Үгүй хараа юнга хатныг тэгин тийм юм хийн. Яг тэгэл тэгнэ гэж мэдгүй шүү дээ. Хэцүү шүү дээ. Тий. Чи тийм жоох хүүхдэд тэгнэ. Тэг чинь гэж. За за тэгээд хийн хийн гэсэн бол хийдэг манай хатан шиг байгаарэ. Шийдсэн. Яг тэгэл яалтчгүй хатан болохоор тэгэл үүргөө ухамсарлал өөрийгөө. Нөгөө мөрөн дээр нь ирчлээ л дээ тэг бүр яалч үгүй хоолоон дээр нь тулаад ингээд за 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 хий хий гээд бүр хүүхдийн хүртэл ингээд хорлцохлоор энэ мосо нутаа алдсан л гэж. тий. Би хаан болгоод өөрөө хатан нь болно гэд шууд өвсүүлээ өвсөө хаяаг мордчихж байгаа байхгүй шууд. Манай мөрний усаар угаагач арилахгүй. Тийм. Үсийг чинь угааж өг аа ээжи ямар амар аюултай юм бэ. За за тийм нэг сүнс ирчлээ бай.